Smart Bus-т яаж хоёр хүчин зүйлт баталгаажуулалтыг холбох вэ? Google 2FA бол Smart Bus-ийн хоёр хүчин зүйлт баталгаажуулалтын үндсэн арга юм. Энэ бол олон улсын аюулгүй байдлын стандартад нийцсэн баталгаажуулалтын тухтай арга. Google 2FA-г холбох нь манай бүтээгдэхүүнүүдэд payout хийхэд заавал тавилах нөхцөл юм. Энэхүү завраар бид яаж Google 2FA-г хоёр хүчин зүйлт баталгаажуулалт болгож холбохыг танилцуулах болно. Smart Bus руу ороод security хэсэгт очно. Google Authenticator-ийг гар утсандаа татаж авно. Түүний ажиллагааг эхлүүлэхийн тулд татаж сулгасан гар утасны апын тусламжтайгаар дэлгэцийн баруун талд байрлах QR кодыг уншуулно. Үүний тулд ап руу орно. Эхний дэлгэцэн дээр Get Started дээр товшно. Дараа нэгдсэн цонхонд Scan a QR кодыг сонгоно. Идэвхжүүлэх цонхон дээр байгаа QR кодыг уншуулад Continue дээр товшно. Үүний дараа таны гар утасны Google Authenticator апд байнга шинжлэгддэг нэг удаагийн нууц өгтөө мөр гарч ирнэ. Кодын хүчинтэй байх таймер нь кодын баруун талд дугуй диаграм хэлбэртэй харагдана. Нэг удаагийн кодыг 2FA баталгаажуулах хуудсанд бичиж оруулно. Болчихлоо. Та Google 2FA-г холблоо. Идэвхжүүлэх хуудсан дээр байгаа QR кодыг зөвхөн та харах боломжтойг анхаарна. Түүнийг хүнд ч харуулж, хүнд ч илгээж болохгүй. Хэрвээ танд Google-ийн хоёр хүчин зүйлт баталгаажуулалтыг идэвхгүйжүүлэх шаардлага гарсан бол жишээлбэл гар утсаа солих үед манай дэмжлэгийн албанд хандано. Бид Google 2FA-г холбохыг хойшлуулахгүй байхыг зөвлөж байна. Учир нь үнээс Ultima-ийн бүтээгдэхүүнтэй ажиллах үеийн таны аюулгүй байдал шууд хамаарна.